За орой минь сайн байцгаана уу? За баасан гэргийнхаа залбиралд хамт дуурцгаая. За өнөөдөр дуулалт 64-ийн 1-10 дугаар хэсэг байна. За би эндээс уншаад өгье. Та бүхэн маань байгаа газараа хараарай. Өнөөдөр дуулалт 64-р бүлгийн 1-10 дугаар Библи байна. Бурхан гомдлын минь дууг сонсооч. Дайсны аимшгаас амийг минь хамгаалаач. Намаг муу хүмүүсийн нууц чуулал ёс бусыг үлдэгчийн үмэн шугаанаас нугаач. Хил юга илт мэд ирсэн нь хорон нүхсээ сүм мэд тед ансан нь өөлөх өвөг далтхан газраас харвахын тулд юм. Тэд түүний гинтхэн харваад эмээхч өгөө. Тэд ёрийн зүйлдээ биенээ өвчүүлнэ. Нууцаар урих тавих тухай ярилцсан аа. Тэд хин тэднийг харах юм бэ гэцгэн. Гүцэд боловсруулсан хувилдааныг бид дуусглаа гэж хэлнэ. Муу хэргийгтэд сэтнэ. Учир нь хүний доторх бодол зүрх сэтгэлийг ойлгож болохгүй билээ. Харин Бурхан тэднийг сумаар харуулна. Тэд гинтхэн шахтана. Ингээд тэд түүнийг бүдрүүлнэ. Өөрсдийнхэн хэл өөрсдийнхэн эсрэг болно. Тэднийг харагч бүгд толгоо сэгсрэн. Тэгээд бүх хүн эмээж Бурхны ажлыг тунхаглана. Үйлснийг нь тунгаан бодох болно. Зөвхөн хүн эзний дотор баярлаж түүний дотор хорогдно. Зүрх шудрах бүхэн бахархам бахтана. Амен. За. Бид нар Библийг уншихдаа ихэвчлэн өөрсдийгөө сайн талын дүрт тавьдаг. Жишээлх юм бол Давид Саул хоёрын түүхийг уншлаа гэхэд бид нар өөрийгөө Давид гэж ботцсон явж идэг дотроо Саул муу хүн, а би Давидтай цугал ингээл цутаал нуугдаал үгээд байгаа мэт мэдэрдэг. Бас бид нар заримдаа тийм ээ зөвхөн хорон муу хүний тухай уншихдаа ихэвчлэн би зөвхөн гэдэг байр суурин дээр тагаад бол би христч юм чинь, би итгэгч юм чинь, би зөвхөн а энэ хорон муу бол үл итгэгч хүмүүс ингээл хорон муу байгаа шүү дээ гэж ингэж одоо бодож уншдаг байна. Тэгвэл Библийн бүх үг нь бидэнд хамаатай. Тийм учраас бид нар өнөөдрийн Библийг харах юм бол 70-р хуйлдаан зохиодог хорон муу нэгэн гарахад хогёрсон, гомдсон зөвхт нэг нь гарсан байгаа. Хоёр удаа дөрвөө. Тэгвэл бид нар хуйлдаан зохиож байгаа хорон муу хүний байр суурин дээр өөрийгөө тавиад өнөөдрийн үгийг хамтдаа бодцгаая. Амен. За бид бол итгэгч хүмүүс юм. Итгэгч хүн байна гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр номлол сонсдог, Библийг уншдаг, тэгснээсээ болоод ямар ч байсан нэг муу санаа ялгахтайгаа болсон хүн гэсэн утгатай. Бурхны үг сургаал, тийм ээ? Үргэлж сонсдог учраас гэрэл болох, давс болох, өрөвдөлтөд, сул дорайхонд туслах, өнчин биелүснийг асаж тэтрэх, тэтгэх, тийм ээ? Гих мэт одоо Бурхны сургаалыг дандаа сонсдог. Тэгээ зогсоогүй үүнийг одоо хэрэгжүүлэх ёстой. Энийгээр их ятгагдсан жирийн хүнээс илүү мэдлэгтэй болсон ийм хүн гэсэн үг юм. Амьдрал дээр ч гэсэн бид нар тийм шүү дээ. Баянгал номлол сонсон, Библийг унших болгонд л Библийг бидэрийг энэ тал дээр ятгаж синхрүүлдэг. Тийм учраас бид нар илүү хариуцлагатай болсон байдаг. Нийгэмдээч бас бид нар Библийнхээ өмнө ч гэсэн Бурхны үгээр амьдрах, Бурхны нэрийг өндөр дөргөн алдрыг нь харуулна амьдрах хариуцлагыг хүлээж өгдөг үүрч байдаг. Гөрөлх юм бол энэ нь бусад хүмүүс биднээс сайн сайхан байдлыг, гэрэл гэгээг, шудраг ариун байдлыг битүүхэн хүлээж өгдөг гэсэн үг юм. Тийм учраас бидний ертөнцийн гэрэл гэж Бурхан нэрлсэн шүү дээ. Бид ертөнцийн гэрэл болж амьдрах ёстой хариуцлагыг итгэснийхээ хариуд Бурханаас хүлээж өгдөг юм аа. Бид зөвхөн ертөнцид төдийгүй цуглаан дотор, итгэл дотор бие биенийхээ өмнөч гэсэн ариун шудраг өөрчлөгчсөн зан чанарыг гаргах, харуулах үүрэг хариуцлагатай ийм хүмүүс байдаг. Тэгээ бид нар заримдаа итгэлийн амьдрал бие биенээсээ сайн сайхныг олж харахтаа баярлан багтдаг. Бас бид нар ихэвчлэн бие биенийхээ сайн сайхан талыг олж харахын төлөө хичээдэг. Түүгээр нь бие биенийг урамшуулна, босгон байгуулдаг юм аа. Гэтэ заримдаа бид нар хорон муу нэгэн шиг болох, бие биенийхээ хорон муу чанарыг харах, мэдэх тохиолдол байдаг. Санаатайч бай, санаантүүч бай. Бид яг өнөөдрийн Библиэл дээр ярьж байгаа хорон муу нэгэн шиг болчихсон гэдэг. Заримдаа бид нар ийм хорон муу байдлыг өөрийн мэдлгүй гаргасныхаа дараа за яах вэ? Хүн хараагүй юм чинь дээ. Хүмүүс мэдхгүй байлгүй. Өөрхөө уучлаарай гэд ингээд өнгөрөөчих гээд байдаг талтай.
Бид хормоо байдал гаргаснараа ганцхан өөрөө хормоо байгаа зогсдоггүй. Бурхныхаа нэр алдарт сэр сулхдаг. Бурхныхаа нэр алдрыг бид нар халахлж идэг. Тийм ээ? Тийм учраас бид нар хормоо байдлыг гаргахгүй байхын төлөө амьдрах үүрэгтэй юм аа. Өнөөдрийн хормоо хүний 64 дээр байгаа одоо хормоо хүний онцлог нь юу вэ гэхээр тэр хормоо хүн бол яадаг вэ? Нууц чуулыг зохион байгуулдаг. За тэгээд тэр хүн бас яадаг вэ? Далд газраас гинтгэн харавдаг. За тэгээд тэр яадаг вэ? Нууцаар өрх тавьдаг. Тэгээд зогсоогүй хэн биднийг харах юм бэ? Гүцэд боловсруулсан хууль дана дуусгана гэж ингэж одоо ярьдаг хүн гэж байгаа. Тэгэхээр энэ нь бидэрт яаж одоо хамаарах юм бэ гэвэл бид нар заримдаа итгэлийнхаа амьдралаар амьдарч явах явцдаа хүн намайг харахгүй байгаа юм чинь гэд хормог үлддэг. Библийн эсрэг бузар мууг те эсвэл одоо ядуу зүд өнчин нэг дээрлэх аль эсвэл одоо шудраг бус байх ариун бус зан чанар гаргах ийм зүйлийг үлдчихэдэг. Тэгэхдээ бид нар өөрөө өөртөө хувилдцэн явж байдаг. Өөрөө өөртөө хувилдсан гэдгээ бид мэдэхгүй анзаараачгүй энэ бүгдийг хийдэг. Сатаны мууирийн сүнс энэ бүгдээр дамжуулан биднийг өөгшүүлдэг. Тэгээд өөрийнхөө одоо гүцэд боловсруулсан хувилдааныг гүцэд болохын бидрээ гүцэд хормоо хэлэхин төлөө улам бүр өөгшүүлнэ. Наад гэж чинь би нуугаад өгнө. Хинж мэдхгүй зүгээрээ тий дандаа зүв байна гэж юу вэ дээ? Дандаа шудраг амьдрын гэж юу вэ дээ? Хаяа нэг юм хийхгүй бол яаж амьдрах гэсэн зүгээр штэ гэж биднийг өөгшүүлж идэг. Тийм учраас бид нар яадаг вэ гэхээр тийм ээ махан биенийг дагчий. Өөрийгөө нэг удаа эрхлүүлчий. За яг хуу ганц удаа юм чинь зүгээр штэ. Хүн хараагүй, пастор мдээгүй, манай суглааныхын хизээ сонсохгүй байх гэсэн бодлоор бид нар ховж өхөөцөлдөх, хормоог ярих, хувилдаанд оролцох ийм одоо бузар муу байдлуудыг гаргадаг. Санаатаа санаандгүй байдлаар. Цаг хугацаа өнгөрөөд өдөр хоног өнгөрсний дараа би бурхны өмнө нүгэл хийжээ. Энэ нь хормоо байдал юм байна гэдгийг мэдвэл сайн хэрэг. Бид мэдвэл гэмшдэг, шаналдаг, уйлдаг. Тэгээд бид нар христчин хүн байж ээж би инглэн шүү дээ гэж өвддөг. Би цуглааныхаа итгэлч нартай заримдаа уулзаад ярилцах үед шаналдсан байдаг. Юунд шаналдгүй гэхээр би христчин хүн байж итгэлийн хүн гिचгээд миний амьдрал ийм бузар зүйл байна, ийм муу зүйл байна. Тийм учраас надад маш хэцүү байна. Би маш их өвдөж байна, шаналж байна гэж хэлдэг. Өнөөдөр ч гэсэн нөө библийн сургалтын дээр манай одоо итгэлчд ярьж байна. Үнэн яг хаана байна? Би итгэгч хүн, христчин хүн гэсэн хэрнээ? Миний амьдрал дээр тэр бүхэн ойртохгүй, илрэхгүй. Би мэдээд байгаа мөртлөө мэдж байгаагаараа амьдрахгүй өөр амьдраад байна. Яагаад ийм байгаа юм бол ийм байсан ч бурхан намайг аварсан надад хайртай хэвээрээ юм уу гэж ингэж өөдөө асууж байгаа юм. Тэгэад энэ бол эрүүл зүйл юм. Эрүүл үзэгдэл. Бид нар жинхэнэ христчин хүмүүс бол бид өөрсдийн хорон муу байдалтай шаналж явах хэвээр, өвдөж явах хэвээр. Паул ч гэсэн шаналсан, өвдсөн. Паулд ч хорон муу байдал байсан гэсэн үг. Тэгээ тэрээр өвдсөн, шаналсан энэ хөөрхилтэй биеэс хэн намайг салгах юм бэ? Би ямар өрөвдмөр хүн бэ гэж тэрээр одоо халаглан хэлсэн байдаг Ром номдэр. Гэтэл харамсалтай бид нар өөрийнхөө хормоо байдлыг мэдхгүй өнгөрөх өлон байдаг. Мэддэггүй. Тэгээ юу ч болоагүй юм шиг амьдардаг, мартдаг. Ягаад гэвэл хүн мэдхгүй, хүн сонсохгүй гэдэг сатаны мэхэнд бид нар автсан байдаг. Тэгээд өөрийгөө өөгшүүлдэг, өмөрдөг. Тэгсээр байгаа тэр нь бидний зуршил зан чанар болж хувирдаг. Тэгээ христчин боловч үнэндээ хорон муу зан чанар, хорон муу авир араншинтаа тэрийг одоо өөртөө хадгалдаг, өөгшүүлдэг ийм болцсон байдаг. Өнөөдөр магадгүй энэ номлыг сонсож байхдаа та өөр хин нэгний тухай бодчихж болно. Гэхдээ энэ бол миний тухай, таныч тухай, бидний тухай, хин нэгний тухай биш, энэ бидний тухай ярьж байгаа маа. Тийм учраас энэ намайг ярьж байна гэж бодосоо гэж бодож байна. Тэгвэл бид нар хэрвээ өөрсдийнхөө хормоо байдлаа шаналхгүй, өвдөхгүй, мартаад байвал бурхан мартдаг, харин бурхан ил гаргадаг. Тийм учраас өнөөдрийн библ дээр юу ч хэлсэн бэ гэвэл харин бурхан тэднийг сумаар харуулна, тэд гинтхэн шархтана. Ингээд тэд тийм ээ түүнийг бүдрүүлнэ, өөрсдийнх нь хэл, өөрсдийг нь, өөрсдийнх нь эсрэг болно. Тэднийг харагч бүгд толгой сэгсрэн. Тэгээд бүх хүн эмээж Бурхны ажлыг тунхаглан үйлдснийг нь тунгаан бутх болно. Өөрөлдөх юм бол Бурхан
биднийг харуулж шархтуулдаг, унгаадаг. Бидэнд хайртай учраас биднийг зовлон дундгаж байгаа, асуудалд оруулж байгаа. Хорон мөг ил гаргаж байгаа, нууцыг ил гаргаж байгаа, хуйлдааныг ил гаргаж байгаа, худал хурамгийг ил гаргаж байгаа. Тэгээ энэ байдлаар эргээд бидэнд эм болдог, эргээд биднийг гэмшүүлдэг. Бас тийм ээ бидний хорон муу байдал ил гаргах үед тэр бүгдийг харсан хүмүүс итгэгчтэй, үл итгэгчтэй бүгдээрээ толгоос ихсэрдэг. Христийн хүн байж ариач тий. Итгэгч хүн байж ийм байд гэж юу? Христийн чинь худлаа юм биш үү? Адилхан итгэлийн ахトゥ байж яагаад ийм байгаа юм бэ гэж толгоос ихсрээд. Тэгээ энэ бүгдийн цаана ажиллаж байгаа бурхны ажлыг тунгаан ботход хүрт юм аа. Итгэлийн амьдрал миний сурсан хамгийн том нэг сургамж бол бурхан христийн хүнийг худал хэлэх, хуурамг зүйл хийхийг твчиж чаддгүй юм байна гэдгийг сурсан. Бид худлаа ярьж хуурамг зүйл хийх үед хоёр алхаад баригдана. Баригдана гэдэг нь бид баригдж байгаа биш, бурхан ил гаргаж байгаа байхгүй. Бурхан ил гаргаж байгаа учраас бид нар 2-3 удаа ийхүү илрээд нүур улаагаад ичснийхаа дараа болตก. Аа, бурхан хүсэхгүй байна. Би хичнээн хүн харахгүй байна гэд нууцаар хорон мог үйлцсэн ч хэдэн өдрийн дараа, эсвэл хэдэн сарын дараа, эсвэл 2 жилийн дараа бүгд ил гарна. 3 жилийн дараа бүгд ил гарна. Эсвэл намайг үхсний дараа бүгд ил гарна. Тэр үед миний сүнс амар тайван байх уу? Ард үлдсэн үр хөвгөд яах вэ? Ийм бодлыг бид нар тээхэд үрдэг. Тэгээд бид нар амьдралаа цэвэр байлгах, мөн чанараа цэвэр байлгахын төлөө бурхнаас эмээж, бурхнаас гуйж эхэлт юм аа. Хэрвээ бид өөрсдөө худал урамт гэмшихгүй, хормо байдлаа гэмшихгүй бол бид бурхны алдгийг халахлаа зогсохгүй, бусад хүмүүс бүдрэх саад болдог. Христийг ирэн хайж исэн хүмүүс таны миний хормо байдлыг харахтаа Христээс холдож, итгэлээс холдож явдаг юм аа. Ялангуяа пастор ахлагч хүний хормо байдал одоо ил гарах үед тэр хэрээрээ нөлөөтэй, тэр хэрээрээ хүчтэй одоо тийм нөлөө үзүүлдэг. Итгэлийн амьдрал дээр харж байвал пасторуудын алдаа зөрчил гин нэгэл ил гардаг. Бурхан ил гаргадаг, илчилдэг. Ягаад бол тэр хүн тайртай уучраас тэгж байгаа гэж итгэж байгаа. Магадгүй миний ч гэсэн гин нэгэл алдаа зөрчлийг бурхан ил гаргах бах. Ил гаргадаг. Би худлаа ярьчихдаггүй. Худлаа ярил хоёр алхаад баригдана гэдгийг мэддэг учраас ямар ч тохиолдолд үннээ хэлэх сонголтыг сонгоход бурхан намайг тасгалжуулсан байгаа. Магадгүй би энэ дээр өнөөдрийн библиэд хэлсэн шүү дээ. Хүний доторх бодол зүрхийг ойлгож болохгүй гэсэн. Паул хүртэл хөөрхилтэй махан биес хэн намайг салгах юм бэ гэж халгалсан байхад би хэн бэ? Би өөрийгөө өргөл зүв байна гэж хэлж чадах хэн бэ? Би ч гэсэн бурхны өмнө ямар нүгэл, ямар хорон мөг үлдчихэж байгааг тий? Би гүцэд битгэхгүйч бурхан мэдж байгаа. Учир нь би өөрийн бодол санаа, өөрийн зүрх сэтгэлийг таахыг нарахгүй. Ийм одоо амьдралаа бид нар амьдарч байгаа маа. Тийм учраас хэрвээ та өөрийг чуулганы ахлагч хүн гэж бодож байгаа бол эсвэл чуулганд үйлчлдэг, бусдын өмнө ил байдаг, тодорхой хэмжээ итгэлээр өссөн хүн гэж бодож л байгаа бол үг үйлдэлээ өргөлж хянаж хорон мөг үйлдэхгүй амьдрахын төлөө эзнээс эмэх ёстой юм аа. Тийм учраас сургаалт өгснөө эзнээс эмэх хүн мэрэгүү ухааны эхлэл гэж хэлсэн байгаа. Өнөөдрийн Библиэд ч гэсэн бүх хүн эзнээс эмэн, түүнээс эмэн. Тэгээд Бурхны ажлыг тунгаан ботход хүртдэг. Бурхан ямар аймар юм бэ? Бурхан бүгдийг ил гаргасан байна шүү дээ. Бүгдийг харж исэн байна шүү дээ гэж ийхүү эцэстэн одоо тийм ээ тунгаан ислогдөг эмээхэд хүрдэ юм аа. Солонгосын томхон томхон чуулганы пасторуд уналтанд орж байгаа. Сүүлийн үед ийм үзэгдэл маш их болж байгаа. Тэгээд энэ нь зүгээр нэг итгэлийн одоо сүн дотор биш. Бүр одоо хэвлэл радиогаар, онлайнаар, зурагтаар тэгээд зөвхөн Солонгос төдийгүй бүх дэлхийд даяар цацагдах төрж байгаа. Пастор хүн, итгэгч хүн, бурхны хүн ийм гэм хийж ичээ, ийм нүгэл хийж, ингэж мөнгө идчээ, ингэж шудрах ус цаан гаргаж ирсэн байна. Үр хүүхдүүд нь ийм амьдралаар амьдрсан байна гэдгийг ил гаргаж задлагдав. Энэ бол бурхны нэгүсэл юм. Бурхан хайртай учраас сүнсийг нь аврахын тулд ил гаргаж байгаа. Хэрэв нууц хэврээ байсан бол хорон муу замаар явсаар мөнхийн мөхлийг амсах байсан юм. Таны амьдралд байгаа хорон муу, таны амьдралгаа муу муухай ил гарвал та бүү уурал, бүү бүхэмд, бүү хорс, харин ч бурхандаа талрах, тэгээ түүний өмнө гимш, түүнээс эмээ. Бидний хорон муугаас цэвэрлэгдэхэд, бидний мэс чанарыг цэвэрлэхэд бурхан бидэнд тусламжийг өгдөг. Тэр тусламж юувэ гэвэл өнөөдрийн бид хэлсэнчлэн эзнээс эмээх,
эзний дотор хорогдох юм. Өнөөдөр 10 дугаар эшлэлдэр зөвхөн хүн эзэн дотор баярлаж түүний дотор хорогдоно. Зөв шударга бүхэн бахт нь бахархан бахтна гэж хэлсэн. Бид нар эзэн дотор хорогдчихэе бил эзнээс эмээж амьдрал аминд үлзээтэй байх болно. Бид нар үргэлж бурхны өмнө ил байдаг. Хаанч явсан бурхны өмнө ил байдаг гэдгээ санаж ямар ч тохиолдолд үгийн дагуу зөв шударгаар бурхан юу гэж заадаг тэр зан чанар тэр хандлагаар тэгж одоо тий аливаа зүйлд оролцож хэлж ярьж үлдэх нь эзнээс эмээх юм аа. Би танарт өмнө бас ярьжсэн. Өмнө нь би хорон дээр очиод бүртгүүлэхдээ хэдэн нэлээдэн жилийн өмнө би өөрийгөө пастор гэж хэлэхээс ичдэг санаа зовдөг байлаа. Пастор улсныхаа ахлагч гэж хэлэхээс одоо санаа зовдөг байлаа. Пастор улсныхаа дараахан. Тэгээ би дандаа төрийн бус байгууллагын тэргүүн, тэр төв боловсрал сан гэдэг төрийн бус байгууллаг би тэргүүн байсан. Тэргүүн гэдэг ингэ хэлчдэг байсан. Тэгээ яг л би бас тэргүүн байсан болохоор тэгэл би ингээл хүүхдийн эцэг хурал дээр очисон ч гэсэн тэгээ хэлчдэг ийм одоо байлаа. Тэгээ пастор гэдгээ би цуглаан христийн бие дотор л хэлэн бусд газар бол хэлдэггүй ийм байсан. Харин бурхан надаас нэг удаа асуусан. Чи пастор байхаас ичээд байгаа мó айгаад байгаа. Хүмүүсээс айгаад байгаа мó эсвэл тэ надаас ичээд байгаа мó яагаад пастор гэж хэлэхгүй байгаа юм бэ? Тэгээ би тэрүүд эргэж ботсон. Нээрээ би яагаад хэлчихдэггүй байгаа юм болоо. Тэртээ тэргүй миний амьдралын зам пастрын зам нэгэн цаг бүх юм ил тод болно. Тэр үед өө тийм ээ би пастор байсан юм а гэх болж байна. Тэгээ тэр хэсэгт би шийдэр гаргаад хорон дээр ч атсан, дөрөв дээр ч атсан, хаач хаа ямар ажил хийдгөө гэвэл хамтын тоо шашны байгууллагт пастор хийдгээ. Гэт зоригтой хэлдэг. Эцгийн урал дээр атсан ч гэсэн би пастор хүн байна гэж өөрийгөө одоо тийм илчилдэг юм болсон байгаа. Гэр бүл дотроо ахトゥ хамаатан сарын дотроо ч гэсэн энийг одоо зөрөгтэйгээр хэлж чаддаг болсон. Тэгээд энэ үгийг хэлэхдээ зэрэгцээ надад маш том хариуцлага эрхийг би мэдэрсэн. Би пастор хүн юм бол үг үйлсээ ямар цагт анхаарах хэрэгтэй байна. Бүр хинч намайг харахгүй байсан ч би бүр ганцаараа байж байгаа үедээ ч би хулмагнаж бурхнаас эмээж буруу хийцэн байхгүй шудраг ус хормоо байхгүй гэж эмээж амьдрах хэрэгтэй. Тэгэхгүй бол би нууц хувилдаанд оролцсон сатанта нүгэлт чанартайгаа нууц хувилдаа хийчихсэн байхгүй гэж эмээж амьдрах хэрэгтэй байна гэдгийг ойлгосон. Тэгээ мэдээж би энэ амьдралаар амьдарч байгаа, хичээж байгаа, өдр болгон тэмцэж байгаа. Тэгэхээр би бас цуглааныхаа ахトゥс та нарыгаа ч гэсэн уриалмаар байна. Та нар байж гисэн ялгаагүй бурхны өмнө ил байдаг гэдгээс санаж би Христэд итгэхч хүн байна. Итгэлээ ил тод гаргаж хүлээн зөвшөөрч тэгээ түүнийг дагалдаж ирэх тэр гэрэл болох, давс болох хариуцлагыг хангалттай үүр чадахын төлөө бурхнаас тусламж гуйж бурхнаас эмээж амьдраасаа гэж хүсэж байна. Хоёрдугаарт нь бидэнд тусалдаг зүйл бол Иесус Христийн загал маань цус юм. Бидний нүгэлт мөн чанарыг тэр ариун цусаараа угааж, ариусгаж, хучиж цэвэрлдэг. Хэрвээ та өөрийнхөө сул дорой нүгэлт мөн чанартаа нүур тулах үедээ шантран, гунин, гутран, орох газар гоо мэт болно. Харин тэгвэл бидэнд очих газар байгаа. Тэр бол эзний загал маань. Эзний загал маань өмнө түүний загал маань ёроолт бид өвтөх сөгдөж тэр цусны нэгөөслийг гуйх үед бид гимших үед тэр биднийг угааж нүгэлт мөс чанараас цэвэрлж яадаг. Гуравдугаарт нь бурхны бидэнд өгсөн тусламж бол түүний бидэнд өгсөн үг Библи юм аа. Бид үгийг уншиж Библийг бүрэн дүрэн гүйцэд танин мэдэж Библи нь мөнхийн туйлын үний юм аа гэдгийг зүрх сэтгэлдээ эргэлзээгөө оруулж чадвал тэр үгийн суурь бидний ухамсар, үзэл санаа, ертөнцийн үзэх үзлийг өөрчилнө. Бидний дотоод ухамсар өөрчлөгдвөл бид хүссэн хүсээгүй тэр ухамсараараа ярин үйлдэл хийнэ. Тэгвэл бид хүссэн хүсээгүй бурхны хүн шиг, бурхны хүүхэд шиг амьдрдаг, үйлдэх хүн болно гэсэн юм. Тэгэхээр бидний дотор үзэл санааны өөрчлөлт гараагүйд бид ямар тэмцэлтэй байна? Дотоод тэмцэлтэй, мөс чанарын тэмцэлтэй амьдрна. Харин бидний тэр үзэл санааны өөрчлөлт үгээр дамжиж гарвал арай л амархан байна. Мэдээж тэмцэл байх ч гэсэн хайрцангуй хэлбэр, хайрцангуй тийм ээ 80% нь гэрлийн талд одоо хайрцангуй ялалтын талд амьдрах боломжтой байх болно гэж итгэж байна. Амен. Тийм учраас бид нар өнөөдрийн одоо үгийг хараад эзнээс эмээх үү, эзний загал маань цус, бурхны амьд үгийн тусламжийг гуйж энэ хормоо замаас намайг гаргаж өгөөч. Энэ сатантай хийх нүгэлт мөс чанартайгаа хийх нууц хуйлдаанаас намайг гаргаж, тийм ээ? Энэ одоо хормоо байдлаар
хүмүүсийг бүдрээж, хүмүүсийн сэтгэл зүрхэнд бухимдал төрүүлэхгүй байхад надад туслаач. Таны нэрийг халахгүй байхад надад туслаач. Намайг үнэхээр өөрчлөн, мөс чанарын минь та цэвэрлэж өгөөч гэж гуйдаг, залбирдаг. Өдөр болгон энийг одоо тийм амьдралынхаа зам мэт мөрдөж мөшгдөг итгэлийн хүмүүс байгаасаа гэж юрэж байна. Амен. Амен. Өнөөдөр үгээр дамжуулна. Таны зүрх сэтгэл сүнс тижээгдэж хооллолсон байгаасаа гэж хүсэж байна. За, өнөөдөр бүгд дээрээ хамтдаа гэрэлт дийлүү гэдэг багтанд дуудлаа. Яагаад гэвэл бид нар Библ сургалтыг хийж байгаа. Өө Библ сургалтыг хийгээд үнэхээр бас урамтай байна, зоригтой байна. Айхаас өмнө, эхлэхээс өмнө айж эмээжсэн ч гэсэн яг эхлэн гуд тий бурхан хамт байгаа. Бас манай цуглааны итгэгчид бас дэндүү сайн болохоор, дуулууртай болохоороо тий бүгдээрээ оролцоод хэнийн ч хойшин суухгүй байгаад талархай барсгүй. Бас миний найз пасторуд ч гэсэн тий үнэхээр намайг үнэлээд, хүндлээд, чиний сурсан наад гоё юм чинь бид нар бас сурья гэд сурж байгаа учраас тийм ээ, надад үнэхээр урам зоригтой байна. Тийм учраас өнөөдөр бас эзний үгийг магтахыг хүсэж байна. Ягаад гэвэл үг бидрийг өөрчилдөг, үг бидрийг хормоо байдлаас гаргадаг юм аа. Хамтдаа гэрэлт дэмлөө гэж магтан дуудлаад би залбирая. Тэгээд би дараа залбирлын сэдвүүдийг хэлж өгнө. Та нар хаа байгаа газараасаа залбираарай гэж хүсэж байна. Хайргүй хатан үнэнгүй цаагсан хуурамч хорвогийн хуйн дотор хаша явхан үлмэдэн хөл алдан бүд чинь явхад таны үг гэрэлт тэнд чинь явхаад гэрлээ тусгаан мэлмих нээсэн таны үг гэрэлт дэнлүүм зовлон гуниг үхэл нөмрөвч замбу тэвийн хуйцаая сүрэн зогсох тэнхээ алдарам сүхөрч бүхийн харамсах мөчд таны үг гэрэлтэн лүү төрч цөхрөн тэмд чинь явха гэрлээ тусгаан мэлмиг нээсэн таны үг гэрэлт дэмлүүм амьдрал бэлгэлсэн таны үг алхам бүрийг минь гэрэлтүүлж өгсөн гэрлээ өгсөн таны үг гişхэх газрыг минь гэрэлтүүлж өгсөн таны үг гэрэлтэн лүү төрч сүхрөн тэмд чинь явха гэрлээ тусгаан мэлмиг нээсэн таны үг гэрэлтэн лүү таны үг гэрэлтэн лүү. Тийм ээ хэзээ минь таньдаа баярлалаа. Бид хэдий танд итгэсэн ч, бид хэдий таныг амьдралдаа оруулсан ч, эзэн бид өөрсдийн харанхуудаа нүүр тулахдаа бид ундаг, шантардаг. Бид заримдаа өөрсдөө ч мдээгүй байхдаа гин нүгэлт мөн чанар ба сатаны муу сүнстэй хуйлдаж хорн мөг үйлдэн нууц чуулалд оролцсон нүгэлт замаар алхсан байх юм аа. Өө эзэн минь биднийг өрөвдөөч, бидний нүглийг уучлаач эзэн минь. Эзнээс эмээхүү бидэнд заагаач. Загалмаацсныхаа нэгүслэр энэ мөрөглийг өргөж байгаа хүн бүрийн мөс чанарыг угаан цэвэрлэж өгөөч эзэн минь. Өө эзэн минь биднийг мөс чанарын өөрчлөлтөнд оруулж өгөөч. Таны үг
амьдралын гэрэл болсон, зам болсон тэр үгээр биднийг удирдан дагуулж, үгээр дамжин бидний үзэл бодол, амьдралыг харах хараа өнцөг, ертөнцийн үзэг үзэл философиг өөрчлөж эдсэн байна. Бид ил ба далд бүхий л ухамсартаа бүрэн өөрчлөгдсөн. Тэр ухамсараараа ярьдаг, сэтгэдэг, үйлддэг бүрэн гэрлийн ариун хүмүүс болоход туслаач. Таньгүйгээр, таны хүчгүйгээр бид хийж чадахгүй нь. Бидний өрөвдөн өршөөж, бидний нүглийг уучлаач эдсэн байна. Таньда бүгдийг даатгаж, таны яруу алдрыг магтаж, таны загалмаан гавья амьд үгийнтэн төлөө таньда талархаж их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За залбирлын сэдвүүд байна. Та нар мэн залбираараа. За өө Библийн нийтдээ 17 анги, 17 жижиг ангиуд нэгдсэн. 4 хүн, 5 хүний бүрэлдэхүүнд ангиуд нэгдсэн байна. Тэгээ хичээлүүд хийгдэж байна. А Бурхны тослого байгаасаа. Бас бүгдээрээ төвчээртэйгээр эцэст нь хүрээсэй. Ягаад бол 6 сар үргэлжлэх хичээл байгаа. Төвчээр хэрэгтэй. Төвчээртэйгээр эцэст нь хүрээсэй. Тэгээд үнэхээр өө Библийг дамжуулан бүх хүний хүлээлтүүд тийм ээ хангагдаж зүрх сэтгэлийн дотор байгаа асуудлууд шийдэгдэж эдгэрч үгээр дамжаад итгэлийн суурь нь хүчрэх болсон бас өөрчлөгдсөн өрөөгдсөн итгэгчд байгаасаа бас үнэхээр манай судлааны хинэнч хаач ч бол бурхны үгийг зөвөр заах чадвартай тийм ээ харанхуй дунд амьдарч байгаа хүмүүст гэрлийн замыг тодорхой зааж чаддаг ийм итгэлийн одоо тийм тахилч нар болсон байгаасаа гэж залбирч өгөөрэй гэж хүсэж байна. За бас мэдээж коронавирусын төлөө залбираараа эдийн засгийн хямралын төлөө кампань, аж ахуйн нэг бизнес эрхлэгчдийн төлөө залбираараа, сонгуулийн төлөө бас залбираараа. За манай цуглааны цэвэр босвол бохир усны холболт, төвийн халаалтын холболтын төлөө бас мэдээж залбираараа. За бүх итгэгчдийнхээ төлөө ялангуяа өвчтөй байгаа, зовлонтой байгаа ах дүүсийнхээ төлөө онцгойлон залбираараа гэж хүсэж байна. Амен. Христийн хүн бол залбирлын тушаалтай үүрэгтэй байдаг. Тийм учраас та нар залбираараа. Залбирахгүй байх нь ч хормоо байдал шүү гэдгийг битгий мартаарай гэж хүсэж байна. За баяртай бүгдээрийн эзний нэрээр юрээж хайртай шүү. Баяртай.